Сайн байцгаана уу? За, мөчийн хурал сувагт тавтай морил. За, бичлэг хийгээгүй нэлээд удсан байна. За, энэ удаагийн бичлэгээрээ Pinduoduo гэдэг аппликейшнээс ерөнхийдөө бараанууд захиалсан. Ер нь нэлээд олон удаа би бараа захиалсан. Тэгэхээр тэр бичлэгнүүдээ яг эдитэлж оруулж амжаагүй байна. Тэгэхээр энэ удаад манай Солонгоо маань надаас нэлээд олон төрлийн бараа захиалсан. Тэрийг нь одоо яг бодит дээр хараад миний захиалсан бараа Солонгоод таалагдах нь уу те? Тэр бодит зураг шигээ байна. Ер нь те арьс марь сайз нь таарч гин үү, материалыг харна бид хоёр. Тэгээд манай Солонгоо бид хоёр 10-аас 1 хүртэл оноо өгнө. Би өөрийгөө танилцуулж. За, сайн байцгаана уу? Намайг Солон гэдэг. Би одоо 12 дугаар анги. Аа. Маш таарч байгаа. За. За, бараа бүтээгдэхүүний эзэн өөрөө задлаг алинаас эхлэх юм? Гуравнаас эхлэх. За, энээс нь л эхэлж. За. Энэ дотор юу юм бэ? Миний үгийн баасны утга. Миний үгийн баасны утга. Үгийн баасны утгаар онгойлгоно хайч олддоггүй. Үх. Бас бараа захиал нөгөө нэг ялцчгүй нэг өвчтэй биш вэ? Өвчгөн биш вэ? Харин тий. Энэ чинь байн байн захиалсаар байгаад дандаа бараа задалсаар байгаад аймар юм авсаар байгаас сурчиж. Би ч юм задлаад гэх юм уу? Чи тэг яг нээ заяа. Энэ зүгээр юм байна. Энд чи одоо тэр чигтээ урлаг юм байгаа шүү дээ. За маа. Аа, тэлэм биш. Мм. Аа. Энэ ч манай үед Гоё задлаа тэгээ гоё урагш нь харуулаарай за. Мм. Ер нь бол энэ чинь ямар ч хүн зүүж болохоор тэлэм байхгүй нэг нөхлөн мөхлөн гэхгүйгээр ингээ Оо, тийм юм тий. Айгүй амар. Ялангуяа над шиг туранхай хүмүүс тэлэм таалдаггүй. Тийм байна. За, хэр дажгүй сансан шиг идсэн байна. Тэр гайгүй идсэн байна. Аа, энэ дажгүй байна тий. Аха. Бас нэг мэддүү юм шиг тий. Аа. Тийм энд барьсан юм айгүй чанга байна тий. Нэг нөхөлсөн юмнууд нь бас худлаа үнэн гинжтэй бас ай. Энэгээр нь яах гэж байгаа юм. За. За, хэд онох юм? 10-аас 10. Энэ бол аймар таалагдчих. Аа. Гоё материал. Надад бол би өөрөө нэг ийм стилийн дургүй болохоор 65. Тэрнээс яг л захиалсан шиг ирсэн байна тий зураг шигээ. Би задалж өгье да. Чи тэгээд яагаад вэ? Юу юм бэ? Өмд нь Аа, өө энэ зүгээр угсарсан юм биш тэ чигшээ. Залхуурал нэг бай. Ер нь урдаас ийм янз янзын жижиг жижиг гэр ахуйн тавир хэрэглэлүүд болохоор бүгд нэг заавартайгаа ирдэг. Айгүй амархан байдаг. Аа, тийм үү. Тий. Наа чи нэг цаас дээр заавар байсан да. Энийг хараад чи угсран заяа. Энийг хараа. Аа. Тэр жинхэнэ нэрээ. Энэ хүн ойлгооч гараач ойлгоно гэх шиг. Амархан юм байна уу? Ах бас. Энэ тэгэхдээ надад л айгүй амархан хугарчаар юм шиг санагдчих. Алаа. Нөгөө өмд чинь нэг айгүй давхарлаад байвал хүнд штэ. Тэгээ төмөрч яриа урахгүй. Тэгэхдээ зүгээр юм байна. Энэ үд яг баата зөөлөв ч юм уу. За, чи яг хэрэглээд үзэхгүй юу? Аа. Надад бол яг л энэ чи хэдэр хэлээ 10 юм байсан те. Ингээд 5 ширхэг те. Би нөгөө нэг энд яг хүн хэрэглэж байгааг нь харсан байхгүй. Тэнгүүд яг тэрний хажууд бол ялчгүй голлогдохоор л. Аа. Зүүн чанараа гэж. За, 10 юм уу хэд юм? 10-аас уу? 7. За. Надад наа чинь хэрэглэж зүгээр санагдаж байна. 10-аас 8.5. За мэ. Аа, энэ хар хослол. Аа, тийм тий. Яна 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 аймар том байх. Өө. Үдэчгүй. Оо, тэжгүй шүү материал материал нь тий. Аха. Би бүр энэ дээр аймар санаа зовчихсон. Өмсөд үзтээ. Том ирч үтэй гэж бодсон. Энэ нөгөө тэгвэл дээд талынх нь юм шүү. Аха. За. Next. Энэ саарлыг бол би хичээлдээ өмсөж байсан. Тийм байна тий, яг сурагчийн саарл онготой адилхан. Их хөөрхөн юм байгаа. Йоо ёо. Аймар юм гарч ирэхээр нөгөө захиалж гисэн өмнөөс нь санаа зовоод юм. За, энэ цамц нь ирсэнгүү. За, энийг гайхъя да. Би одоо хамтд нь л захиалсан баймаар юм. Уутандаа цуг л ирсэн баймаар юм. Каргоноос асууя да. Энэ бол гоё юм аа. Энэ бол яг 10-аас 10. Материал нь гоё юм тий. Аа. Гоё юм юутай явах юм бэ? Энэ ийм панттай. Мм. Гоё. Яг миний таалж. Би санадаггүй. Аа, саначихлаа, саначихлаа, саначихлаа. Өө бантик нь бас тусдаа юм уу? Зэ зэ. Эндээ декоратив юм. Тэгэхээр бантикийг хийсэн ч болох юм, хийхгүй ч болох. Өө тэгэхээр чи өөр хувцсан дээр ашиглаж болох юм биш. Ямар том бараг үсэндээ зүүчих юм шиг. Ард талдаа. <laughs> Энийг тэр бэлгэний том том бэлгэн дээр тавьчих юм байна. Бас хулан декорат зүүчихжээ энд нь бас. Яг хөөрхөн гоё зузаан ивтэй юм те. Нялгансан биш. Бантикаа гоё индүүдчгээ зүүчихсэн хөөрхөн зузаан юм байна. Хаан юун дээр ч өмсөж болох. Оо, наа жакет нь бас хөөрхөн байна те. Чи юу гэдэг вэ? Жилет юу гэх юм? Жилет тийм ээ, жилет. Аа, нуруу гарсан загвартай байна. Тэгээд энэ дээрээ пантикаа зүүх хэрэгтэй байхгүй юу? Аа. Та зургийн дараа нь оруулчихгүй. Тэгээд чинь ямар гоё. Товч нь жоохон онцгүй. Гоё гоё товч солио хийх юм биш. За юу гэх юм цэвэр богино юм бол доо. Богинохон бол бас хичээлдээ өмсөж болохгүй ш. Тэгээд чи ийм сайзаар захиалсан тий. Бас материал нь гоё. Энэ гэхдээ гоё материалтай мэн үү тий? Аха. Энэ ардаа ийм материалтай. Дажгүй. Ойтол мойтол тун дажгүй шүү. Тэр хүнтэй нэрээ кермант юм биш. Надад кермант юм аймар таалагдсан. Тэгээ чиний оноо чинь тодорхой болчихлоо. Тийм 10-аас 10. Гоё юм байна. За. Яг чи богино байж магадгүй л юм тий. Гэхдээ яг тэр нь шорт өмсөд. Уцаар шорт юм уу? За ямар ч чинийхээ бас зургийг явуулна над руу Солонгоо. Ашид баахан шорт бүгдийг нь худлаа оноо яах вэ нэг. <laughs> Тэр чи гөөц зүүсэн байна. За чи нэг өөрөө зудлаа. Үл. Оо. Аа. Энэ нэг тавчны хамгаа. Нэг юм. Энийг цэнэглэгч авчирсан шүү дээ. Гарахад хөөрхий харагдчихсэн тий. Аа, юм хөөрхий. Бантик нь майт тэгээд энэ нь юм тунгалаг. Мөнгөлөг. Гол нь энэ таардаг байгаа уу? Яг таарна үү? Би цэнэглэгч аваад аваад. Тэгдэ. Энэ одоо яа юм? Аа, за. За энэ үеийн хүүхдүүдийн хэрэгжиж хэрэглэдэг юм нь ойлгохоо байж нас явж. Тэг юу чи харахад нэг хэрэггүй хог л харагдах ховн. Ийм жижигхэн мижигхэн юмтай. Үгүй. Энэ чинь нөгөө бид нар чинь яг бүгдээрээ ийм цэнэглэгчтэй байдаг байхгүй юу? Үгүй энийг арай энэ дотуур нь хийх юм шүү дээ. Тийм. Цэнэглэгчний хамгаалалт байхгүй юу? Нэг мө цэнэглэгч хүртэл ингээ хувцастай болчдөг ээ. Энийг яаж хийх юм? Одоо хийн дээ. Өө энийг одоо яаж хийх юм? Нэг бүрчлэн ингээ ороо хийх юм биш нэр дуу. Өө аймар ороогч чинь. Энэ жоохон 60 жоохон ажиллав. <laughs> Ингээд нэг бүрчлээ энийг ингээд ороогоод явах юм байна. Тэгээ цэнэглэгч маань. Оо ямар хөөрхөн. So cute. Толгоонд нь ингээд юу хоёр За аль нь хийх юм? Үл адилхан уу? Зүгээр энэ нь хүртэл зүгээр байдаггүй нас энэ нь хүртэл чимэглэл зүүнэ. Аа энийг одоо ингэж хийх юм. Яаж хийх юм? Оо энэ чинь юу вэ? Энэ дээр нэг жоохон ийм эрзэн юм биш үү? Тийм биш. үү. Наа тал нь юу л аа ингэж. Тэнэглэгч хүртэл нэрээ. Тус өмснө. Цэнэглэгчин дээр нэг стикер наан л гэж мэддэг юм байна. Тэрнээс ч нэрээ цэнэглэгчин дээр яа жоохон айгу бариу юм байна те. Нэг хийжүүл амар л. Би гэхдээ олчлоо. Урдаас нь эхлээч. Тэгэхээр зүгээр юм байна. Мм. Энийг цааш нь оруулах юм уу? Тийм үү? Урдаас нь Тэгээ айлын хүүхдийн цэнэглэгчийн эвдээ ачих дайж шүү. Цэнэглэгчний гэр энэ тэгээ бүр ингэж гүйцэд яах юм болов уу? Энэ хүртэл юм байна те. Аль би Энэ чи аймар амар цэнэглэгчийн олон жил олон аймас илээсэн юм байна. Ингээ заяа. Эндээс нь эхэлж дараад тэгээ гүйлэг. За юм дөө. Одоо энэ хүртэл те. Энэ хүртэл орж байгаа биз? За харуул. Энийг яг дараа нь хийчих аймар урт. За дараа нь гоё хийчихээ бас зураг явуулна. Ер нь бүх юмныхаа яг идэл хэрэглэж байгаа зураг явуулна. Чи энэ тэнд явж байхад байнгын цэнэглэгч алга. Би л үнэхээр хөөрхөн юм байна. Цэнэглэгч халтар болоод байхгүй те. Ийм нөгөө материал цэнэглэгч аягүй муухай хар болдог те. Би арилдаг. Тийм. За одоо сэтгэл хөдлөм 3 гутал захиалсан. Тэгс. Юу яаж Аа. Цэнэглэгчэнд оноо өгөөч. 10-аас 10. За. Үлгэр минь жоохон голчлоо доо. Үу. Айгу тийм гүнжлэг дүүбл авсан Солонгоо. Тэг бийж юм ямар гоё юм тий. Бас олонтой биш үү? Олон хийж болдог. Миний хувьд бүр амар таарсан тий. 35 билүү 30 билүү юу лээ. Тий, тэр хувьцаа авсан. Өсрэл 35. Ямар хөөрхөн юм бэ? Яг нөгөө нэг яг өндөр өсгөд өмсөх сонирхолтой ч гэсэн нөгөө нэг ихэнх нь айгу өндөр өсгөдтэй болохоор юу гэдэг хөл өвдөд идэх байхгүй яг энэ нарийнхан үгүй нарийнхан гин энэ жижигхэн өсгөдгийг хайгаад байсан байхгүй. Яа амар ээ. Зам. Яа. Ингээд захиалагч нь онлайнаар Вау. Бүр яг зураг шиг. Баярлж байна уу? Ааха. Баярлах хэрэгтэй. Материал нь ямар гоё юм. Тэ? Ааха. Энийг 35 ярьснаар байл захиалъя. Энэ бүр үнэхээр цэвэрхэн. Тэгээ гоё юм өндөр тэ? Аа. Яг миний өмнө өмсөж байсан пүүз. Өөр юм арьс марьс шиг харагдаж шин. Үдээс нь л жоохон хэцүү болохоос. Оноо юу? 10-аас 10. Гоё юм. Над ч гэсэн 10-аас 10. Тийм хөнгөн юм байна. Үгүй нэм зузаалтай гутал амар хүнд байдаг шүү дээ. За яг энэ харсан баруун талаас захиалахыг хүсвэл над руу DM. Ком чиж болон DM бичээрэй. Мөчрийн хурлын мухлаг гээд монголоор Facebook page байгаа, тэр лүү бас хандаарай. Захиалаад л өгнө ердөө. Тэгээ ер нь бол шууд ингээд онлайнаар бараад захиалаад тэгээд ер нь нааш явуулдаг штэ. Яг захиалагчтайгаа ингээд нүдэн дээр нь шууд үзэл те. Ингээд л ер нь ховор над шиг ингээд шууд нүүр тулаад аа. Энэ бол хамгийн хүлээлттэй. За. Яа. Үу ямар том харагдаж байна. Тэгээ амар гоё материалтай юм. Хөөх би бэж өнгөтэй биш. Цагаан өнгөтэй юм шүү дээ. Би цагаан өнгөтэй суусан. Тийм үү? Үгүй. Би цагаан л харагдсан. Яг юм ясан цагаан өнгөтэй харагдсан шүү. Материал нь амар гоё юм бэ. Тэгээд энийг нарийнхан байна те. Аха. Энэ дээр бүр амар санагдчих. Хамгийн Би өөрийгөө супер гэж бодсон юм. Вау. Доторх нь бас лак. Аа үгүй. Бас савна мөсгө зүгээр юм байна тийм. Аа. Гоё. Хүн хүний стил имижээ гэж. Яг бурхан минь ийм өсгийтэй гутал. Одоо өмснө. За хамгийн сүүлийн бараа буюу хамгийн хүнд. Хамгийн хүлээсэн бараа нь Oh my gosh. Йоо ёо ёо. Ингээд 40 ширхэг үлгүүр. Тэгээд 25. Хямдхан байгаа. 40 40 ийм зүгээр нэг төмрөн өлгүүр биш ийм гоё өлгүүрийг 25 мянгаар зөвхөн мөчрийн хуруулын мухлаг онлайн шопоос авах боломжтой. Аа нэмэх юм бэ. Гэтэ яах вэ? Гэтэ хувцсандаа бол данга ш. Ийм өлгүүр чинь яг ийм хар амар хувцас болохгүй. Тэгээд ийм юмтай байх чинь бас мака хийж мэ. Энэ дээр бас өмдөө товчих юм бол ингээд ер нь нялааны материалтай юм бол юу байхгүй гэсэн үг, унахгүй гэсэн. Ийм барзгар юм тий энэ талдаа тий. Тийм байна нөгөө хувцас яахгүй барих зорилттой биш. Ер нь л бүх юмыг багтаачихсан үйл юм байна. Аа. Вау. За очоод өглөө шкафаа цэгцэл. Хэдэн өдөр их шкафаа цэгцэлнэ гэж ярьсан. За ингээд 40 40 өлгүүрийг хүлээлгэж өгье. Манай онлайн шопыг сонгосон танд баярлалаа. Хүмүүс чинь аягүй урдаас юм захиалаад гинэ, урдах юм чинь угаасаа хүлэх штэ, гоё ирэхгүй штэ, зураг шиг ирэхгүй гээд байдаг штэ. Гэтэ яг ингээд цаг үе чинь өөрчлөгдсөн заа гэж шиг. Цаг үе өөрчлөгдөөд үнэхээр яг зураг шигээ чанартай аягүй гоё ирдэг болсон байна. Тийм, ер нь гоё юм аа. Захиалж өгч байгаа хүндээ байгаа. Мэдрэмжтэй гоё бараа болж. 7 хоногийн хугацаанд ирсэн. Яг л 7 хоног. Өнөөдөр 7 хоног чинь 9 сарын 1-нд захиалсан байхгүй. Тэгээд яг 7 хоног ирчих. Тэгээ каргоноос аягүй хямдхан ирдэг. За ямар ч бид нэг 7 8 төрлийн бараа бүтээгдэхүүн сая задлалаа. Ер нь бол бараг бүгд л 10 сар байсан тий. Нэг ганц өлгүүр маань л 8 байсан. Тэгээ би тэр өлгүүр бол би өмөөрнө. Яг ингээд сая угсраад үзсэн чинь яг зүгээр санагдчихсан. За дараа дараагийн бичлэг маань нэг иймэрхүү төрлийн unboxing хийсэн. За ийм шалгасан бичлэг үзэхийг хүсэж байвал бас коммент бичээрэй. Бас асуулт байвал комментээр бичээрэй. Дараа уулзъя. Баяртай.